Энэ гурвын керу буюу кякугэно жотай буюу одоо дээд хязгаартаа хүрэх тийм байдлыг ерөнхийдөө хэлж байгаа гэсэн үг. За, монголоор тий хамгийн дээд хязгаарт хүрэх, туйлдаа хүрэх. Тэсвэр тэвчээрийн хязгаар эсвэл бие махбод сэтгэл зүйн туйлын байдалд хүрэх гэсэн утгаар орж ирж байгаа гэсэн үг. Хижиони, сугоку японоор л тий но жотай гэж. За, тэгээ доошигийн керу тий. Доошигийн мас кей тэгээ масыг авч хийнгүүтээ керу. За, нэг нь харъя. Аバイトが忙しくて疲れ切っていますгэхээрээ аバイトが忙しくてодоо цагийн ажил нь маш их завгүй байсан байгаад 疲れ切っていますгэхээрээ бүр үнэхээр их ядарчихсан байна гэсэн үг. 切っていますгэхээр бүр үнэхээр хижиони тий сүгөөгүй бүр туйлдаа хүрэх гэстэй. Үнэхээр их ядарчихсан байна гэж орж ирэх. За, хоёр нь болохоор 花さんはケンさんがエープルза sorry 에이프リエイプリルフールに行ったことを信じています。Аа аа за Хана сан нь Кен саны хэлсэн тийм ээ. А эйприл фүрү гэдэг нь болохоор одоо April Fool буюу манай Монголын бол 4 сарын 1-ний нөгөө нэг бие биенээрээ тоглодог тийм тоглоом байдаг шүү дээ. 4 сарын 1-нд бие биендээ худлаа хэлж итгүүлж тоглодог тэрийг хэлж байгаа. За, 4 сарын 1-ний тэр одоо тэр худлаа ярьдаг инээдмийн баяраар те ни итакото шинжи гитэмас гэхээр бүр үнэхээр итгэчихсэн. Шинжи гитэмас гэхээр үнэхээр итгэчихсэн. Сүгөөгүй шинжтэй гэсэн утгаар орж ирнэ гэсэн. За, дараагийн 特別な使い方 гэнэ. Онцгой одоо ашиглах арга. Нэг нь авах юм бол 大学に絶対合格すると言い切った。Тэгэхээр одоо их сургуульд заавал тэнцэнэ гэж言い切ったбуюу одоо бүр энэ言い切ったингэж тайлбарсан байна л даа. Жишийн өмөөтэй хаккири то юу буюу одоо бүр жишийн өмөөтэй өөртөө итгээд тий итгээд хаккири то юу гэхээр одоо бүр сайн хэлэх те икита бүр зарим одоо яг л тэгнэ гэж икита тэгж хэлснийг хэлж байгаа гэсэн. За,思い切って彼女に告白しましたгэхээр決心してбүр ингэ шийдээд бүр шийдэхээ илүү үнэхээр ингэ шийдээд思い切ってшийдээд彼女にтэр эмэгтэйд告白しましたгэхээр одоо сэтгэлээ илчилсэн гэсэн үг. За, дараагийг нь харъя. 彼は疲れ切った顔をしているгэхээр тэр бүр бүрэн туйлдсан одоо бүрэн ядарсан одоо тий ядарч туйлдсан бүх хүчин шавхагдсан царайтай байна гэсэн утгаар орж ирж байгаа гэсэн. За, дараагийн 信じきっていた人に浮気られた。お浮気られたгэж юм шиг байна тийм ээ. За, энэ болохоор бүрэн итгэж байсан хүндээ 信じきっていた人にбуюу одоо бүрэн итгэж байсан хүндээ хуурагдсан. Хуурагдсан гэж орж ирнэ гэсэн үг. За. Би нэг юу. 裏切る裏切られた 裏切られたшүү. За, 裏切られたгэдэг нь болохоор хуурагдсан гэсэн үг. 100% итгэчихсэн. 信じきった人。За, дараагийн нь みんな信じきるのは難しいгэхээр みんなをбүх хүнд бүрэн итгэнэ гэдэгт амар биш ээ. Хэцүү гэж орж ирж.